тавьчараад байгаа. За, үндсэн хуулинд шүүгч хараат ус байж гагцгүй хууль захирагдана гэж бид нар ийм үндсэн хуульд. Гэтэл харамсалтай нь өнөөдөр бүх шүүгч нар хараад болсон гэдэг ийм судалгаа бид нарт байна. Шүүгч нар хууль захирагдахгүй эзэн захирагддаг ийм шүүхтэй болсон гэсэн ийм судалгаа бид нарт байна. Эзэн захирагддаг. Хонголын эзэн захирагддаг болсон байна гэж байна шүү дээ. А тэгээ одоо би даасан нэг юм төрийн бас байгуулгын судалгаагаар шүүгчдийн дунд хийсэн судалгаа шүү. Судалгаагаар нийт шүүгчдийн шийдвэр гаргахтаа 30% нь өөрийнхөө томилсон болон улс төрийн нөлөөлөлд автаж шийдвэр гаргадаг гэж. 30% нь. Гурван шүүгчийн нэг нь гэсэн. Хоёрд нь дээд шатны шүүгчдийнхээ нөлөөлөлд барьцаанд шантаажид байдаг гэж. 30%. За ингээ өнөөдөр Монгол улсын шүүхээр гарч байгаа бүх шатны шүүхээр гарч байгаа шийдвэрийн чинь 70% нь 60-70% нь гадны нөлөөлөлд хараат байдлын дотор шийдвэр гаргаж байна гэдэг энэ судалгаа байна. Энэ судалгаагаар бол ер нь Монгол улс бол хараат бус биш, хараат шүүхтэй болсон. Хараат шүүхтэй болсон юм байна. Хараа шүүхчтэй болсон юм байна. Хоёрдугаар асуудал бол ер нь бусад улс орнуудтай харьцуулахад Монголд одоо хараат бус шүүх байна уу гэдэг энэ судалгаагаар бид нар өнөөдөр 120-д жагсаж байна. 120. Африкийн улсуудын дараа. Хүний эрх хамгийн их зөрчигддөг Африкийн улсуудын дараа бид нар өнөөдөр жагсаж байна. Жагсаж байна. Энэ бол Монгол улсад хараат бус шүүх байхгүй байна л гэдэг илэрхийлж байгаа. Ийм илэрхийлэл. Бид нар шүүхийн шинжилгээ хийх гэж үндсэн хуулийн өөрчлөлтөнд томоохон өөрчлөлт хийсэн. Өнөөдөр бихэн хатааг байгаа. Манай үндсэн хуулийн өөрчлөлт. А гэтэл харамсалтай нь өнөөдөр шүүх эхнээсээ ингээд хараат бус заавал усны гээг амлагч 1 минут. Тийм учраас энэ өнөөдрийн бидний батлах заяа хууль бол нэг Монгол улсад байгаа 560 шүүгчийн асуудал биш юм аа. Энэ бол Монгол улсын шударгаас тогтоох Монгол бид нар шударга нийгэм байгуулах ийм л том шинжилт өөрчлөлтүүдийг хийх ийм шаардлага өнөөдөр үүссэн байж байгаа. Нийгмийн захиалгач өнөөдөр. Өнөөдөр энэ шударга ёсны хүсэмжлэл бол нийгэмд хамгийн том хүсэмжлэл бол энэ шударга ёсны хүсэмжлэл байна гэж байна шүү дээ. Хотоодны өсвөлөнгөөс илүү шударга ёсны өсвөлөнд монголчууд бид нэрэвдчихэд байна. Тэгэхээр яг ингээд өнөөдрийн энэ хийж байгаа энэ өөрчлөлтүүд маань энэ Монгол улсын шударга ёсыг бий болох, шударга нийгмийг бий болох, хүн бүр хуулийн өмнө тэгш хэрэгтэй байх энэ эрх зүйн баталгааг нь бид нар хангаж өгч чадах уу гэдгийг л би асуумаар байна. Сондгийн мэмцэгт хууль зүйн байгуулалт орох асуулт нэрлэнэ. Зя. Энэ хамгийн гишүүний асууж байгаа асуулт яг харахгүй одоо Монголын нийт ард түмний хүсэн хүлээж байгаа асуух ёстой. Шийдэх ёстой асуудлыг бас хөндөж тавьж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бид нэр 2019 онд хийсэн. Ингэхдээ үндсэн хуулийн 49, 50, 48 гэдэг шүүхтэй холбоотой заалтууд дээр тодорхой өөрчлөлт хийсэн. Үндсэндээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хуульд нийцүүлж шүүхийн тухай хуулийг бас шинчилж найруулж батлах энэ үндсэн хуульчилсан хууль буюу органик хууль баталж байгаа. Яг харахгүй өнөөдөр шударга ёс гэдэг асуудал бол нийгмээрээ Монголын ард түмэн бүгдээрээ хүсэн хүлээдэг ийм зарчим байх ёстой гэдэг бол ярьдаг болсон асуудлаа шийдэх ёстой. Энэ үүднээс Монгол Улсын Засгийн Газар 2020 оны 4 сард шүүхийн тухай хуулийн шинжилгээ нарыг их хурлаар өргөн барьсан. За энэ хүрээнд ажлын хэсэг одоо үндсэндээ 3 сар гаруй ажиллаж өнөөдөр анхны хэлцүүлэг хийгдэж байна. Ажлын хэсэг ажиллахтаа засгийн газар өргөн барьсан төсөлд орж ирэхдээ бас яг таны ярьж байгаа энэ асуудлуудыг шийдэх гэж орж ирсэн. Шүүх шударга байх, шүүхч хараат бус байх энэ асуудлыг үндсэн хуулинд бол хуульчилсан. За энэ зарчимд л нийцүүлж шүүхийн хуулийн шинжилгээ нарыг хийгдэж байгаа. Энэ хүрээнд сая их хурлын дараа бас хэлсэн ажлын хэсэг маань бүтэн одоо 18 цаг хуралдаж тасралтгүй энэ асуудлыг тал талаас нь одоо мэтгэлцээний зарчимд үндэслэж тулгуурлаж хэлэлцсэн. Энэ хүрээнд ажлын хэсэг маань засгийн газрын өргөн барьсан төслийг улам одоо сайжруулж хэн нэгнээс хараат бусаар шүүх ажиллах энэ бололцоо уламж бүрдүүлсэн. Шүүхийн тухай хуулийн 46 дугаар зүйл
За дээрэс нь 75 дугаар зүйл дээр бол шүүгч хараат бусаар ажиллах. За мөн одоо шүүгчд хэн нэгэн нөлөөлөх энэ нөлөөллийг бол тодорхойлох байхгүй. Сая 1 минут авцсан. За одоо эрхэм гүшүү мөнхөөгийн